Хоёрхан буудаад л дуусчихлаа. Хоёрхан буудаа цаана нэг 100 100 юм уу 200 цэцлэг хийж. Хожъё. Сая хожиж штэ. Сая би хамт яваач. Доошоо. Сая дээд талын 3 снайперч яхаар шахажчаад Факан E102-ыг алах байсан юм шиг. Эслэг нь голд мөлдөг. Ээ. Яг Бүх янзын сайхан байвал шүү дээ. Банан дээр эхний ээлжинд хүлээж үзэх үү? Айл шиг. Банан шиг үү? Тэг ингэж хүлээж үзэх үү? Үгүй хэн үнцээ шүү дээ тий. Одноос хол харж байгаарай за. Хэрэг байд байвал дээшгээ зугтаа цаг аваарай заяа. Аа маа нэг мэжиг мжин ороод тэр урагшаа байна шүү дээ тий. 277 4 277 соло тийш явчих заяа. Үлдсэнгүүд нь энэ энэгээр ингээ барьд авчих цонх мох гэдэг. Гриффин цонхонд орлоо. Тэгэл чеклэл хийж байгаа. Гадуу орох юм уу? Хавчаад байна, хавчаад байна. Задгаа шүү дээ. Энэ талаас харин капчулдаг. Энийг авч ээж л яаш. Манайхаа нэгийн кап тавих уу? Нэг хүн нэг л гендагаал байж. Капан дээр ямар нэгэн cover байна уу? За одноо 90 90. Одноо 90 90. тэрэн дээр юм байна. Кап тавих гэж байгаа юм байна support хэрэгтэй. Хил дээрээ сууж яа. Наа чи араас орж ирэх дээ. ла ла ла. Та гурав явчих зүгээр явчих. Яг каплах юм уу? Ялгаа. Одоо за. Аа капалж шин хамт капалж. Каплаагүй цаад булангаа авч гэнэ үү? Байшингаа авч. Манайх энэ баруун талаар нь гараад ирж энэ талаар нь гараад ирж. Кап юм байна. Одоо бүр баруун гар нь гараад ирж байна. Yes. Тэр нь тэг. Би бараг үхэх шүү. Байшин амьдраа. чадсангүй. Нэг видео бодолж гарч ирэл чам. Энэ хэсгээ байж идэв. Гурав гэрэлт үг тий. Аллаа. Араас лайт. Лайт хөөг үү? Тэр лайт үе дундорч. Моцон дээр очсон доо. Жил болж чинь ажиллаа. 13 гурван гэв. Тэгэхээр хэнийг алдчих штэ. Эрко. Эркогоос улаан байна л да. Гэхдээ 3 танк унгаах боломж биш. За CS Би бол эндээс барьдаад байгаа. Юу тэр 121 юу юм танк. Араас хоёр БТЗ-ийг буудаж байна. За зогтлоо. Лео ч хойш харж будаж чадахгүй штэ. Тэр БЗ 55 малтай би. Надад тулчих тагсах мөргөлдөхөө. Энэ намайг Трактор нэ. Хожчих юм биш. Над хаалал. За харсан харсан. Трактор. Трактор. Нэг бизээ урсалж штэ тэр харж байна. Ээ хайч what the fuck. Сарлаа шаачлаа. Хоёрын кап тавь. Тийшээ буудаж өг л дээ. Энэ олон доо одоо. Тийм ээ. Лео энийг дийлэх юм уу? Капны идэд дийлэх юм уу? 79 юм. Тэгсэн наад нэг бузраа харж явах юм. Үгүй. Би нэг айгу барахгүй. Унаагүй юм уу? Унахгүй шүү. Энийг бодолч шүү. Одоо гараад нэг шагаад. Аа. Шатаач. Рейс өнө. Капу гүйлээ. Рейс. Би. Хүмүүлээ. Капны гүйц. Рес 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 блок. За энэ унцаа. Блок рес блок рес. Амжсангүй. Блок рес блок рес. Агаар яваарай. Оо, фиста. Аа. Өөр хурдан танк байхгүй юм. Өө яах вэ бол би энэ талаараа гараа рейс хийж. Би гүйж бас. Тий сая рейс хийхгүй. Би энэ талаар гараа хийн штэ. Фиста. Хийлтэй. Яг болсон Гүүхээр нь гүүлээ гэхээр нь би чамаг чи батны юм ах гэсэн чи бүр тэнэг болоос гүйжчихээс хүчлээ штэ. Цонхоноос гүйж байгаа штэ би чи. Тэр хоёулаа цонхоноос гүйж байгаа штэ. Оо. Бид бол энэ талаар нь гараа. 79 нэг буудаал тэгээд орж байгаа. Хөө хөө болж болохгүй энэ тэр рейс хийж чадахаар нь чадхааргүй ингээд яриад бүгд тэр чи боломжгүй рейс байсан юм шүү дээ наа чи. Би нөгөө рейс харалтаа. Араг ишгчих юм ах гэж чадахгүй. Эрик танк цоц дөрвөн удаа оруулаад. Би бүр ичээдэж тэр визэг нэг удаа болоос. Е3 277. Агаараа өөр тасаргүй юм юу вэ? 79 хурдан алдсан. Медиумууд байна, яах юм? Юу вэ? Ямар музей юм бэ? И50 бүх мэдээ. CS 50 57. CS авчих. Аа болцоор идэв. Аа. Бас л шавхангуул харагдчих намайг. Тэр хоёр бензин ямар ч ажилгүй шүү дээ болон зүгээр каплаа зогсоо. Хай каплаа зогссон. Бусдыг алаал очиход тэнэг болно гэсэн. Зарид ирээ тий. Та тэгээд өөрсдөө тэр тайминг харалта амжихаар юм амжихааргүй юм. Заавал би рейс гэж тайдч рейс эхлэхгүй. Сайн дураараа хийцэлтэй. Ингээд давхиж байгаа царай зайлвал авах хэрэгтэй. Би оноонд явгүй шүү. Та өөрсдөө ичихгүй бол тэгээд худ штэ. Нэг 79 биз дээ. Би 79-ийг хаяад рейс хийсэн. Тий хийж байгаа газар. Зүгээр тракэн дээр нь буутахад ичигээр буутахад л манайх рейс штэ. Тийм Рейс хийсэн бол Биш визэг толгоон дээр нь чийдэж рейс хийсэн. Тэгээд цаашаа хүн орсон байхгүй юу? Цаатлын жижиг байшингаа авдаггүй юм уу ер нь? Цаатлын жижиг байшингийн цааталт манай юу байсан? Центрон гэсэн. За аа. Тийм. Тэр чинь бүр рейс. Э. Яа. Октябрь шүү дээ тий хойно энэ чинь зогсож. Минийх ч сум хоорондын зай тэнэг болно шүү дээ. Энэ ч нэг мах хэрэгтэй. 15 шүү дээ. Би яачих юм. Голд нэг мах хэрэгтэй. Үлдсэнгүүд нь гол руу явчих юу? Аа? Тэгэд яв. Би гол руу явлаа шүү дээ. Тэр гол руу орох нь шууд орохгүй шүү дээ. Голоо эзэлсний дараа яваарай үе. Энэ мах чинь байхгүй болчихлоо шүү. Чи явчих. Би гурав. Тийшээ ирэхгүй юм дээ. Та юу явах юм дээ? Би авчих. Тэр голоо эзэлсний дараа шууд гарлаа шүү. Эсийг нэ. Зүгээр орчих. Энд хүчээр илүү л юм байна. Аграа та үзэхгүй ихтэй. Хүчээр илүү. Таби очроо. Эсээ шууд муугараа. Өө холдооч ээ. Очиж Энд хүчээр илүү байна шүү дээ. Боли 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 үлцээ нь татчих, үлцээ нь татчих. Би бол тийшээ гарцсан шүү дээ бүр. Агараа доош унчих, агараа эргүү доош унчих. За одоо өө явуулахгүй. Бачааттай ороод ирсэн. Гинжтэй зогсооч. Буснаа буснаа спот очих. Энийг хүлээж авахар зогсооч. Нэгдүгээр баг нь шүү дээ. Нөгөө МТК явж шүү. За би ажилгүй бол. Эрк тийшээ чи каплчих газараа соло капын хорч. И та ирцээ. Одоо дээрээс чи чамайг дуусгах. Энийг налж байгаа л дуусгах. Нэг тавыг хараад өгөхгүй юу? Яа, баг хэрэг чигчлээ хараараа хараараа. Нөө Голоос буудаа. Аа. Наа. Яаж оноод байгаа юм бэ? Ста чи. Яаж энэ 140 юмтай биш гэнэ. Ста. Чи одоо нэмэгдэхгүйсэн одоо. Зүгээр арчаад дуусгачлаа. Ерөөсөө ухрыг хийсэн чинь манай хүн блоклоо зогсоочих юм намайг. Бүр рейс хийгээд дажгүй танкаа тоглол ярьсан арай дээр юм шүү. Нэг хожиж хэрэгтэй. Бид нар ихтэй хожигдсон хожчихмор хожигдсон чи наадах чинь гайгүй оноо авч байгаа шүү дээ. Ямар ч хожиж авах хэрэгтэй. Тийм. Ямар айн бодож байна. Зүгээр хожсон юм шиг оноо авч байгаа шүү ер нь бол. Хол талаас юу Тэгээд муу танктай болов айлыг зочоос нэг тактик мактгаар үзэх юм шүү. Энгийн тоглолт биш. Зочоогоод нэг өөр юмар. Бөөнөр нэг талаар нь чихээч. Яа. Мэдэхгүй stage хаяа болохоор бид нар чанга багтаа тарна шүү. Одоо чи бид нар дахиад дарах энэ шүү. Таван танк явуулаад хоёр танкаа рейсэн дээр явуулж байгаа юм биш үү? Биднийх бол. Аа. Аа. 140 оноо болоо. Зассан одоо. Засаад нэг виний хийчих явцсан. Гажигтай узаж болох тий. Мессиг үзээд байгаа юм уу таад? Цуглараарай. Энэ нэрээс их ойрхон биш. Тэр хоёр дахь багад дууссан ч болно шүү. Өөр одоо засвар хэдэн оноо ер нь? 76 л болчихсон шүү дээ. Нэг хожих хэрэгтэй байгаа тий. Санийх шиг юм дээр хоёр танк рейс хийх гэж байгаа бол иймэрхүү юм дээр бөөнөр дагвж очиад зүгээр 2 3 танкаа золж байгаад 3 4 кап зогсч үлээ тээ. Амжихгүй. Бид нар аймар удаан E3 гүйцэж амжихгүй. Яагаад ч амжихгүй шүү. Дивэл бас удаан шүү. Амжихгүй байхгүй хурдаараа. Ингэхүү. За ямар хаа? Наа чи мө хогоо гэсэн. Та зүгээр medium байхгүй юм уу? Баахан medium биш. Хоёр medium болно л доо. За наа чи сум нь аймар суугаа. Оо одоо. Нэг бол ингэх гээд байна л та. За бараг тэгээ. Наа чи хүн шүү. Энэ ч уг нэгийг дуусгана л та. Олон medium задгаагаа хараад тоглох гэсэн арч юм. Задгаа харж байгаа. Тэгвэл 77 явуулах юм уу яах юм? 77. Найдвартай авъя гэвэл 70-аараа гүйх үү? 1 2 3 3 medium шүү дээ. E50. Medium. Манайхан ингэж ялсан. Энэ дээр S конкур үлдээчихлээсээ. Би угаасаа очин тийшээ. Тэгээд үлдсэн 705-ыг биш үү тий. Бас нэг өгөөс Би энэ авир орчвол яадын. Болж. Үлдсэнгүүд нь энэ талаараа нэг тоглосон гэж үзэх юм манайхан. Капач асаагаа тэгээ байж. За зэн чи гол мэдлээ авна. CRT. За энийг авъя. Гоё маа. Одноо бидний саппортлохоор зогсоод байгаа. Одноо тийш байгаа. Батны ер нь та гурав зүгээр ингэчүүл яадын. Нууц Хавгаар юу? Тийм бүүр. Тэгээд яваагаар юм байна. Барьцсан зүгээр юм шиг. Аа төвчөн гарган да. Битэг гэрэл дээр нэг юмны ард зогсож байгаа аагаар Эндээс гарган да. Шалгаараа гүйх нь зүв биз дээ. Явж. Аа биз мод. Орол орно биз. Орол рейс ш. 77 Аагаар гэрэлтсэн түрүү. Гэрэл авсан шүү. Дуугаргаж байгаа бол буутах. Чи дээшээ гараад ирэх юм уу? Одоо Range хүрдэг одноо. Range хүрдэг те. Энэ арай. Би 140 хөөн зөв үү? 140 Бас за яах вэ? За үз. Бас будаа алчих юм биш үү? Аа. Одоо идсэн үү? Явах уу? За минутын дараа болчин за. Тэр гисэвсэ. Мотор Зүг унгаачих юм. Явсан. Конк юу гээ. Өгч байгаа, рейс конкур өгч байгаа. Явж гин яа харин яваа л энэ. 140 аалаа. Эрик яваарай. За тэнэгэлцэн. Хараа. За би нэг буцаа. Нэгрээс орцсон. Орчин. Одоо батны орчин. Энэ араас нь яваад уншмаар, араас нь яваад уншмаар. Тэр зүгээр баки зүгээр гიშгэж байгаа, зүгээр гიშгэж байгаа баки. Энэ дээр гараад ир, энэ дээр гараад ир. Энэ энэ талаас нь шахмаар юм манайхаа. Явахаа. Шүү. Одоо ч харагдахгүй наа гол ислам лоо. Яаж л мотор энэ шүү. Явах. Явах руу орлоо. Ор. Соло зогссон шүү дээ. Аа, сумаа яа. Араас нь дахиад татцсан болохоор. Над руу хоёр орох гэж шүү. Баки над руу шилжиж болно шүү дээ. Капа хаяад одоо рейс болчихсон юм чи. Одоо шилжиж. Ухарч. Бизээ 1300 бизээ. Оо хамаг юм эвдэрчлээ. 800 бизээ. Баки гоё шүү. За энэ хоёр над руу дайрсан шүү. За хоёрыг жаж даруулсан. Одоо буудаар гол руугаа. Энэ хоёр дайрсан. October fight, October fight. Би fight Аа юу болж байна? Юу болж байна? Очоо мөрөгч чи е тэвэрээ. КПЦ-гээ. 77. За нилээл тэсгэлээ шүү энэ хоёртой. Тэнэгэлж байна. Шатах хэвээр та. Наад нэг ийм Над хоёроо дууссан. шүү. Ажил. За хойшлол ирсэн юм биш үү. Яа, намайг бүр. Сэвлээрээ. Би дуусгах чинь. Нуугдар миний ард нууг. Энэ бодсон сумаалцсан. 77. PC-г хараад байна. Юу EDM-ыг хараад байна. Йоо ёо ёо. Баки гоё гоё. Гоё шүү Баки. Баки тийшээ яваад зүгээр хамгийн нааж ивэл. Одоо 90 он авч байгаа юм уу те нэг биенээс? 12 шалсан бол шууд би нэг танк сонгоод энүүгээрээ надад бол танк олдсон шүү дээ. Одоо онооч дуусч байгаа шүү дээ. Баки сэлчих болж ш наа чинь танк танк. Байгаа шүү дээ надад. Юуны тусгаар танктай үлээ дээ. Лёцэн зүгээр юм биш үү? Одоо нэр. 76 онооч дууссан юм. 76 оноо л байгаа юм уу? Тийм. Гөрүүлгийн тэгэл. Эвдэрхийгээр тоглох ч оноог байгаа. Тэгээ хэр хүртэл явахыг нь харъя. Нэг хожид эхлэхээр угаасаа хожиж явчихдаг та. Энэ яагаад итгэчихгүй байгаа юм бол баатал. Одоогоос нэг 30-ад минут л байгаа юм чи нэг мөр гүрэн шээ. Энд л 9-ээс эхэлсэн. А 8 дээр эхэлнэ гэдэг байгаагүй юм уу? Цаг сонгогдоогүй байна. Аа. Би бол гайхах. Миний цол байгаа юм уу? Би сольж бүрхгүй байгаа юм уу? Сольж болно доо. Би уг нь өглөө өгөн сольсон. За 12 өнгөрөөгөөд яадаг баха. За одоо өнгөрсөн. Маргааш Гэхдээ нөгөө хугацаатай байдаг шиг санагдаад байх юм. Тэгвэл буцаах хэрэгтэй шүү дээ. Сайн багууд л таарад юм л да. Юуны төлөө олон гэнэ үү? Манайхаа юуны төлөө олон мейзэнтэй. Сайн шүү. Ой, E4 ийш зогсоод 705 тийшээ гараад үлдсэнгүүд нь гол руу шүү дээ тий. Бараг л юм. Эрик агар хоёр шууд чигээрээ яд гол руу нүүрс рүү яваад орчих. Үлдсэн нэг холуур биш ингээд тойроо зэ. Тэгээ манайхан тулах биш зайдаас л үзэх юм шүү дээ. Тэр нь өстой чи 12 мегатай 3 хүн хийж. А нөгөө талд уу? Нөгөө юуны импакт. Юпитер. Нөгөө MTK нөгөө персонал дээр байгаа юм биш. Тэгээ нөгөө нэг юу цолыг нэмээд X болгож. Би яа тэрийг бас гайхаад. Гайхаад яг. Угаасаа сайн л гараад байгаа л та. Бах ягаа цэгэр мэхэр гараад. Нөгөө онслатын эзэлдэг нөхдүүд бас. Энд энэ Чемпион эзэлдэг нөхдүүд. Йоо ёо И4 шаагаа. Порт байна уу? Порт байна. Бас чинь тэр голын нарийн дээр бас танк байна шүү. За тэрийг могийг ингэ. Өө наа хоёрыг алчвал энэ бүгд над руу чи явж шүү. Алаа алаа алаа. Тэрээр тэрээр. А байж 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 байж. Нүүт нь явцсан байж. Агараа хойшоо. Хаста. За би энэ дээр одоо зогсохгүй бол болох байсан. Ага агараа хойшоо тат хойшоо эргэж хараа шууд яв. Шууд эргэж хараа. За одоо явлаа явлаа. Бид нар ч хойноос спорт. Хажуугийн наатл Дөрөв буцаа алга болчихсон. Тайпын юм аа. Хойгуураа тойрч надад Унаж байгаа танкуудыг л хороогоорой. Тайп тайп. Өөр унлаа. Тайп унлаа. Болж штэ. Тэр Монкигийн чад. Баки 430. Конкур. 430. Дөрөв оол 430. Араас үчи бас визэн болж ирсэн. Чатаад л шүү дээ. Йоо унтраачлаа ш наач. Унтарсан унтарсан. Үгүй сум араач. Зүг мартагдуулж байгаа нэг сайхан орчин үз. Тэгэл 430 алгасан натал. Баки жоохон тоглооч. Хей зүгээ над 113 араас нь нүдэд нүдчих боломж байна уу? Цэнэглэж байна. Одоо дууслаа. Би нэг ахиад юм. Тэрээс нөгөө нэг Одон нэр. Конкор хаяачсан юм. Е амо. Одон нэр HP хэрэгтэй. Би дөрөв шаардсан шүү. Яа хүлээч бачаад муудаад өгч. За хоёрыг алгасан шүү. Манайх амжилт хүсье. Цэнэглэж байна. Одон нэр. Нууц ээж ээж. Хүн цэнгэлчих заяа. Агараа тийшээ шахаатгах. Доош очиж Элкогийг хас За шалаад гүйцээ. Октябрь наадах шаана үстэй. Шааш тий яасан чааш тий. Тэ? Зогс гэрэлтэй. Цэнгэлцэн юм уу? Тэгээ. Барин бол шантраа Цэнгэлцэл гараа бод. Энэ сайн нэг буудсан. Аа. И4 ирж. Одоо гарч буудаж болно. Одоо чам руу нэг буудна. За гараа go. Бууд бууд. Гараа go. Руу чи мөргөчих. Энэ яаж асахгүй намайг бодоод байна. Зурч. За ухар ухар. Яах юм? За ажилтсан манайхаа. Гараа go go go. Танкаа сэвэлч. Ажилтсан манайхаа. Октябрь танкаа сэвэлч. Тэгээд молтоо ороод 77 орчих. Хүүх яаж Яаж байгаа юм бэ? Миний өнцгийг хараач. Гэсэн дээр ганц танк дээр. Хэрэггүйгээд тагч. Миний өнцгийг л харчааш та. Одоо мөргөөч. Наад Би өөрөө хэр дуудлаа хараад байгаа байхгүй юу? Агараа. Мөрөг чи аймар далид биш тэндээс хараа. 370-аар л. Хамаг бичлэл ил гарцсан бүр. Судалгүйсэн Өөр чи битүү гарцсан. Ямар өөрхөн монголог вэ? Тийм Араас тик зүглээ. Сайн багуу таарад нь тэгээд И4 талтай. Наад чи стейжээсээ болдог хөөх. Стич хамаатай гэж үү дээшээ Тэс хамаагүй шүү дээ. Цаг дээр л яасан юм. Цаг дээр тоглож байгаа сайн багууд. Бид нар ч угаас цаг дээр л тоглож байгаа хүмүүс л. Энийг засах. Reset хийхээр арай гайгүй баг таарад байгаа юм шиг санагддаг шүү дээ. Нэг бол тийм. Тийм үнэн шүү. Үнэн шүү. Хонд октябрь юу байна? Бак өөр юу байна? Дээшлээд ирэхээр л арай л аймар таарад. Манай Зүг гоё шүү. Зүг гоё шүү. Зүг гоё шүү. Хиви дээр үү? А? Өөр юу байна? Хиви танк. А болж байна. Наа чи танктай юм шүү дээ. Гээд би өчигдөр хэлсэн шүү дээ. Тоглох гэж байгаа шүү дээ. Однорыг ирээд. дээ. Одоо ер нь гэхдээ шууд наад завсаргүй байсан юм октябрь. Октябрь. Өөрөө зассан байлгүй дээ. 90 оноо байгаа гэж шүү дээ. Хэдэн оноогоо одоо? Түрүүн 76 л байсан шүү дээ. 90 байж байгаа яаж 70? Сүүл харахад 76 байсан юм аа. 40 байгаа юм байна. Бакин хэдэн тоглолт эвдэрхий танкаар тоглолцох юм одоо stage хинж байхгүй ч тийм. Энэний өмнө харахад 76 ч 4 байсан юм аа гэдэг. Би болж болно шүү дээ нэрээ. Би ч гэсэн эвдэрхий танк тоглож байна шүү дээ. Одоо stage ахина гэж байхгүй. Одоо stage хэд ахихад хэд байгаа юм? Дөрөв байх юм. Дөрөв үү? Би амжих. Нэг хэдэн тоглолт би нэг юу авах юм? 79. Сайн чаддаг хийгээд. та авчих юм уу? 79 Дравиц шүү дээ. Зүг юу авчих, 79 авчих. Зүгөө 79 авчих. Баахан зодор байхад на баахан зодор байхад нэг махлаад суусан. Одоо 3 хожоод нэг stage ахихгүй юм уу? 3 хожоод нэг тийм. Үзэхгүй юм уу? 3 хожихгүй хуу. Энэ онооч өгөхгүй бах. 76 оноо. Шиг ингээд 18 руу орох юм байна. 79 авахгүй юм уу? Танк сонголоо. 79 л да. 5 5. 79 type Dravitz шүү дээ. Ер нь бол E4 хэрэг байна юм. 79 чинь тэгээ нэг орчхоор тэгээ дорноо дуусна шүү дээ. Бас л. Ээ яг хэрэгтэй газар хэрэгтэй юм авлаа да. Яа, slow юм уу? Ангууд барилттай гарлаа манай. Тийтэй дээрээ. Би одоо тэнд үстэй. Үгүй шүү дээ. Энэ шүү, энэ шүү. Энэ рүү чи орж налж байгаа л байна. Окей, тийшээ. Урдаас голоо авахгүй болдгоо санагдсан шүү дээ одоо. Энийг угаасаа дийлнэ. Тонгойж түрүүлж дээрлэх гэж эхэлсэн л байж. 142 нэвт удадсан биз дээ. Энд чи гараад ирэх юм уу? Би тэр голынхоо очих уу нөгөө нэг 970 шээ. Нэ тийм агарыг бүтэн буудаж чадахгүй гэж байна. Ганц хоёр л буудна гэсэн. Доороос ийшээ орох юм бол шиг юм уу 77. Агараа эвтэйхэн яваараа зэ. Задгаагаар ирэхгүй бүгд энэгээр яваад. Биш нэ дотгошоо нь орчлон шүү дээ нэг юм аршаа. Аа шаардлагагүй. За. Сүмээ бод болчихлоо. Тэгээ сүмчээ дээрээс хажуунаас буудуулдаг болсон. Асч шүү дээ эндээс. Тэгэх. Агараа сэв байж байгаа бити асаараа агараа. Лайч өөр арай л эрт тасч байна. 320 гинэ. 390 гэж байна. Октябрь 2 метр байж магадгүй. Лайт арай. Өө арай. Болоод өгч, болоод өгч. Би орох уу? Октябрь. Энэ тайп болооч гээд. Маач юм уу? Аа Аа яаш явах нь яваараа. Тонгочоо наалаа орсон. Чи надад буудуулах цай өгөлдөө бас. Би буудах чис чи орж хаангуутаа. Жог урагшлаа буудах дахиад урагшлаа. Оошлаа нүх яа. Дөрөв юм биш. Би жоохон арагшиж буудахгүй л болохгүй нь шүү дээ. Эглээ байраас болох уу? Би данч харах уу? Энэ чулууны араас буудахгүй. Эндээсээ дээрлэхэд Тий, тийшээ хөрөөд ирээч. Дөөгөрөө тоглохоор. Гол руугаа буудах эвтэйхэн зогсоодох гэж. За жиргэнэ. За за. Хүү Рахим Ээдээ бараг чинь агараа. Сая драйвчийг буудсан шүү. Зүг жоохон сэв. Үу талаас нэг амиад нь буудаа ичлээ. Хүү манай ИТ юу хийд байгаа юм бэ? Би сая буудсан шүү. Энэ дээрээс нь. Өө Баки юу гэдэг юм чи өөрөө? Баки амьдраа. ИТ юу хийд байгаа юм бэ? Баки байж хойш байж. Бүгдээрээ тэнд байх. Тэр хэн дуусгаа? Дуусгаа ичиж. Энэ таван Эрик тэр хэн дуусгаач. Очоод нэг буудаад очоо мөрөгч шүү дээ тэр. И 50-ыг үү? Үгүй наад Рахим. Рахим ч бүр араас бүр аймар буудаад. Доогуур нь дээрлэхэд өгөө доогуур. Байхгүй шүү дээ энд. Наа доор ч очсон юм шүү. Бүр доогуур түрээтлээ дээрлэхэд. Энд ирсэн байна. Дээдлийг бол завгүй ойлгож байгаа шүү. За арын хоёрыг. Цааш орж ирж байгаа арын хоёрыг. Аа Би араас нь ирж байгаа шүү. 300-ыг бодоод гэж. Наа чи үхчлээ шүү дээ өөрсдөө үхсэн. За хожил шүү. Нэг сүртэй юм битгийгээрээ. Орж ирсний луудаарай. Би бол хамаагүй шүү. И4 энийг алъя. И наашаа явчлаа. 300 та light. Би хамаагүй. Миний хамаагүй. За болсон бас. Чи наа буудаж хэлэхгүй. Нэг төчтгөө. Боллоо. Энэ янзаар бол гурван хожилтой болчих юм биш үү? 18 руугаа орчих юм шүү. Эвдрэлтэй танкаар Эвдэрсэн танк. Засвартай танкаар тоглож шүү дээ. Тэгэхээр оноо өгдөг юм уу? Stage ахиулахгүй. Хувь оноо өгнө. Засваргүй FC5 гардаг бол алхаа. Танктай хүн бол юу ч авахгүй. 3 3 байтугай шахаар юм шиг. Ядаж хувь оноогоо авахгүй юу? Авахгүй. Хувь оноо. Юу ч авахгүй. Ер нь золион л явж гин гэсэн. Хувь оноо тийм. Эвдэрхэн хүмүүс авахгүй. Золион л явж байгаа танктай хүмүүс бол авахгүй шүү дээ. Агар түр ямар удаан бэ? Яваад өгөөч гэдэг ах чи. Араас Баки сая бүр голоосоо ч буудуулаа, юунасаа ч буудуулаа талаас хүмүүсээ ч. Би яг урьдчилахаар яг гол хүмүүс байгаа байхгүй юу? Ударч хагаар ээ. Кап руу буудаарай гэхлээр нэг драйв нэг буудаж байгаа. 150-ыг авч. Тэрийг гэс алдсан бол хамаагүй амар би ч нэг биенээс 150-ыг аваад байгаа юм уу? Үгүй 150-ыг нөгөө засваргүй хүмүүс нь хувааж авч байгаа. Засвартай хүнийхээ оноог хувааж аваад байгаа юм шүү. Тийм байх. Мэдэхгүй юм. Ямар ч гэсэн 90-ыг авна шүү дээ одоо нэг ажлаас. Хувь хүн. Нэг хүн 90-ыг авна. Энийг 100-г авсан шүү. Сая 150-ыг авч. Нөгөө солисон танкны бонус 10. Солиод хожвол 10 шүү дээ. Солиогүй шүү дээ. Чи өнөөдөр энэ танкаар хожоогүй. И 50-аар яах вэ? Хожсон шүү дээ. 77-оор сая энэний өмнө хожоо шүү дээ. Бонус нь авч. Агараа энэ ч шүү дээ мод унагаа өөртөө битэр бэлдээ зээ гол руу support гэж бодно. Тэр соло зогсож байгаараа за үлдсэн. 77 яах юм? Тийш явдгаар явъя. Тийш нэг танк очих хэрэгтэй. Энэ би юм шиг байна та. А тэгээ үлдсэнгүүд нь энэгээр ингээд тоглолцох заяа. Нэг танк тэнд. А хэрэггүй танкаа ардаа үлдээчлээ гайгүй байгаа. Нэг танк байгаа. Тэгэхээр зүгээр л үхчихдэг шүү. Тэгэхгүй манайхаа агар дээр эргэж харж буудаж өгөх юм шүү дээ. Хурикан. Агар татын бүр энэ чи ийш орчих аваа. Шүү. Гэрлээ унтраач ийш очих чи. За. Наа чи нэг биш шүү. Наа чи өөрөө татчихгүй юу? Манайхаа араа агардууд чихээд эхлүүд эргэж хараа буудаж шүү дээ манайхаа. И4 л буудчих бох та. Эглээ чам дээр хоёр дахиад нэг танк Харин дахиад нэг танк хэрэгтэй байна. Эрик бараг Эрик та наагур. Цайцаа бат авч бид нар голоороо тоглоно шүү дээ. Хоёр танк гараад ирэл дийлэх. Авна авна. За би энд хонхот орсон. Агар жоохон пиклээд инфо авах юм биш үү? Бүр нуугдсан байгаад байна. Инфо хүү. За тэр хөөс нь орж шүү. И та нуугдсан. Намайг хайгаа нуугдж байгаа наадхаа. Баки гიშгэн үстэй. Тэнд ТТ байна, ТТ байна. 600 670-аар бодож байна. За агаар битгий ирэл дээр агаар битгий ирэл дээр зөрөөд энэ талаараа тоглоё манайхаа. Зөрөөд энэ талаараа тоглоё. Эрик клаш хэр, Эрик клаш хэр. Сүмээ чеклээгүй шүү дээ. Ингээ ороод ир. Өө зүгээр. Жалгаар яваад шүү. Дуусах үед. Тэнцээс нэг будсан гэсэн хоёр байна гэсэн үг шүү дээ. Тий, тийч TD билээ. 7 дахь будаж билээ. Ирсэн байгаа шүү. Хурикан цаашлаад байна даа. Та на голоо халаа. Гол танк байхгүй шүү дээ. Жоохон байж. Байр маар эзлээгүй шүү. Ятай гарч араас буудах юм шүү. Ако алдсан 3 кап явж байгаарай. Аяа явсан. Агаар явсан. Агаар яваа хурикантай үтсэн. Яа тэр хийсээ тийчээ татан тав. Эндээс бууж шүү. Эндээс бууж байна. Агараа. А наадууд байгаа. 75 маа. Би дуусгах. Араас нь буудаад очиж байгаа юм. Эрик тойроо ийш яваарай. Молтон руу хараарай. Молтон. Доогуур нуу. Агаар зүгээр наа байрлалаас зүгээр сум алдахгүй шээ. Чиний урд баахан танк. Чулууг тулчих. Ой сүмээ битгий алдаарай. Аль чулуу юм аа? Энэ үү? Аа. Одноо уг нь за одноо явах уу. Ийтэй яагаад тоглолт их ийт будаж лөө. Эрик наад дээр Одоо хурикантай говжжээ. Тулж Цаанаа байгаа мó? Сумаа Би хойшоо туслахаар явлаа шүү. Одноо сэвлж байгаарай. Өөр тайрлаа. Аа буудлаа. Тавцэр. Би зөв наа буландаа ороод ганцхан наа тав. Энийг будах юм байна уу? Битгий буудаад бай. Аа наа гол. Би энэ гөлгийг Сумаа Фокс арай. Миний тавыг харчих байхгүй. Оо нэг янзын арачих нь алчуу сайн. Арчийн тал пизэг нь алчуу сайн л. Аа за унтцоо. Энэ тавыг алсан шүү. За драйц ч одоо ойлоо шаач. Древк алчуу сайн л. Драйвыг хоёр үнцэг авахулахгүй нэг заваан шахаад. Эгч эгч. Аа түрээ гаргачаач биз та. Гөлгч. Хурикан одоо ирж байгаа шүү. Окей, окей. Би алдаа шах. Цаа чинь хурикан байгаа. Цусаа алдаад дуус чинь. Окей байли. Араас будсан Миний дөрөв Араас окей буудаж. Би баггүй та. Ингээ барууныхаа гар тактикээ Дууссан салаач. штэ. За ингээд тэрийг ингээд Хурикан араас будаж. Хавцаа биш үү? нэг буудах. Аа за ойлголоо. Хурикан миний юуны дээр дээр. Унсан шүү. Хаанаас будаж. Бид дээр сум алд. За. Яг тэрээс Аа тэр юу яасан зүг шүү. Алсаа. Би одоо шахах үстэй энэ үг. Яа сум унаадах юм биз. Тэлтэм би ямар. Хүрхэн хайлавд байсан. Энд байгаа, энэ минь байгаа. Тэр ш. Тэр харагдчих. За одоо манай ийгл. Өө та барьдаг шүү дээ. Агараа. Тийм. Чвэ Тийм. Намайг өгсөн чамаагүй лүү. Үгүй чи хамаатай шүү дээ. Зүрээр асаа. Үгүй нэ Эрик хамаатай шүү дээ. Би бол ямар ч байд байхгүй. Би бол ороод үзсэн. Яа яа. Үгүй ингээ эвдэрхийгээр үзээд байгаа гол нь нөгөө нэг хүмүүс мөн оноогоо авч байгаа. Тэр Авч байна. аргагүй нүү? Аваац 150. Авч байгаа. Тэр бол Батны аав ш. Болохгүй л авлаа. Йоо, тайпи сайн шүү. Сум. Сайн сум гүслээ. Азар харин гинжлээ өөр чинь. Ямар сайн боллоо намайг. Ер нь жижиг мап байгаад байна уу юу? Өнөөдөр нэг анзаа. Голдог мап байгаад байна уу? Айд сетап болоогүй л юм шүү дээ. За намайг яг алгах чинь Баки яг. Чи өөрөө би хамаагүй гэж хахаар хойноос чи шааж байгаа. Хамаагүй нүдэ Хамаагүй болж байгаа байхгүй оноо..